Харин минь төргий. Үнэхээр энэ бүр цэвэрлэх юмд бол анх удаага оролцож байна. Ер нь үнэхээр хүн өөрийгөө мэддэг ч гэх тайшаа мэддэг ч гэх тайшаа ер нь мэдэхгүй талтай л байдаг юм байна. Тэгээд үнэхээр энэ хичээл маань үнэхээр үр дүнтэй. Тэгээд би энэ хичээлээс гол нь юуг мэдэж сурч авсан бэ гэвэл мэдээж дадлаг гэдэг бол хүн өдөр тутмынхаа ямыг дадлагчжиж бид нар өдөр болгонд хоол идчихэж л хоол иддэг туршлагатай болдогтай айлхан багшийн маань энэ сургалт бол тэгэхээр дадлагчжиж биед яг ингэж шингэдэг. А бид нар 7 хоног явах юм бол 8 дахь 9 дахь хоногт дээрээс нь баг мартчихжээ шүү дээ. За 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 тэгээд ингэв. Тэгтэл бид нар одоо олон удаагийн одоо сургалтанд ингээд хөтөлбөрт хамрагдаад ирснээр төрөж төрөчийн одоо сургалтнаас авч үлдсэн юм маань одоо энэ сургалтанд бас хөтөлбөрт ороход маш дөхөн болчихж байгаа. Тийм тэгээд ирэнгүүт ямар нэгэн төвөг байхгүй тэгэл яг л нэг сурцсан юм шиг тийм их өгөөчтэй тийм сайхан сургалт байлаа. Ер нь багшийн маань сургалт яг л тийм л байдаг. Бид нар багшийн хэлдгэр сонголт гэдэг бол сонголт бидний өөрсдийн хувь хүнийх тийм ээ. Тэгээд багшигаа олж аваад энэ сургалтандаа сурсандаа маш их баяртай байна. Тэгээд би бүр энд яхад урд нь бол би яг ингээд давсхан яг ингээд бүр цэвэрлэгээ яаж яхад тэр давсхан дээр ингээд нэг их сав агшиж байгаа юм шиг яг ингээд бүр аюугүй хүчтэй гэсэн мөрлөө би бүр гайхаад байсан чинь сүулт ингээд бодоод байхад ерөөсөө яг давсхан дотор янзрын одоо асуудал байсан учраас тэр давсхийг бол маш сайн гүйцэд сайн цэвэрлсэн байна гэж би ойлгосон. Яагаад тэрийг би мэдсэн бэ хэм бол одоо өглөө бид нар за нойлд ингээд яагаад тэр ингээд шээсэн ингээд тэр ингээд нэг жоох уургийн юм шиг ингээд заавал юм тунц баг зэрэг юунд болох шилэнд болохоор тэгэж харагддггүй мөртлөө яг нойлын юм дээр ингээд баг зэргийн ингээд бид ингээд за энэ нэг ямар нэг асуудал байндаа л гэж хараад биснээс би нэг яах уу тихүү гүйж гэж асуусан гоо юу юм ч хүн чи өөртөө бас жоохон тийм бас эрүүл мэндийн тал дээр нилээн хойрох талтай хүмүүс байдаг шүү дээ. Тийм тэгээд эсвэл өвдөчхөн гутаа да хамгийн амархан сэтгэлээр явцдаг ч гэдэг юм уу хайл болох хүндрэлүүдийн боддог ч гэдэг. Яг тэр утгаараа ер нь яг өөр дөр яг арга хэмжээ авч чадаагүйс. Тэгээд би нилээн хэд хоногийн дараагаар ингээд хараад исэн чинь нөгөө юу ч бүр огт байх болоод тэгээд би аа энэ бүр цэвэрлээд ингээд яаж яхад тэр ерөөсөө өөрт ажиглагдчихсэн нүдэнд зөвхөн ажиглагдчихсэн юм л тэр байгаа боловч нүднээс далд өчнөө олон зүйлийг үнэхээр юу яд юм байна өөрчлөж цэвэрлдэм байна гэдгийг бол яг өөрөө биеэр яг мэдэрсэн. А хоёр дахь гол юм маань их юм бол яг өөр өөрийгөө ажиглаж сурсан. Үдийн болтол ер нь за бясалгалын хичээлэрч бай ер нь юм аяхад өөрлөгөө л харал гэдэг яг цагаад болохоор яг өөрлөгөө хардаг хүн бас их цөөхөн байдаг. Одоо хажууд байгаа хүүхдтэй ч гэдэг юм гэр бүлийнхээ үний чинь за нэг ачтыг тэг тэгэл гэдэг болохос яг өөр төр нөгөө тэгэхээр гоё хүрээд ирэхэр харддаггүй. Тэгээд би нэлээд олон хөтөлбөрт орсны зэ яг энэ юм дээрс бүөрний энэ хөтөлбөрөөс эхлээд яг өөрөө ажиглаж эхэлсэн. Ерөнхийдөө бол нэлээд их ачаалтаа байсан ч гэсэн аа эн чинь тэгээд байгаа юм биш үү? Энийг тэгэхэд ийм байгаа юм биш үү гэдгийг яг мэдрээд ирэнгүүт үнэхээр ач холбогдолтой. Үнэхээр биднэрт хэрэгтэй юм байна гэдгийг бол мэдэрсэн. За тэгээд хамгийн гол бас үр дүн маань юу юм бэ гэх юм бол зөвхөн өөрөө сайн болох төдийгүй гэр бүлийнхэндээ а иргэн тойрныхоо хүмүүстэй хайртай дотны хүмүүстэй за тэр битгэл өөр хүмүүс өөр төр үр дүн гараад ирж байгаа учраас бусад хүмүүсийг одоо энэ хөтөлбөрт хамрагдараа тийм сайн байд юм биш үг гэд хэлэхэд бол нүур бардам байдаг. Зарим одоо хөтөлбөр үзч мал бас чанга штэ тий. За мэдгүй тийм сайн гинлэгээд ер нь эргэлзээд л ихэлдэг. А гэтэл багшийн хөтөлбөрт бол одоо манайхнаас сэргэлдэн одоо тэгэл хамгийн итгэвчтэй явдаг юм аа сэргэлэн баг шүү дээ. Тэгээд оо гээгийн юм тий гэрэлт маань гэрлээ мэлээд бид нар бол үнэхээр үр дүнгийг бол одоо мэдэрсэн учраас тасралтгүй явж байгаа. А би бас ажлынхаа боломж заваар таслахгүй л хичээдэг. Гэхдээ бас заримдаа нэг хөтөлбөр дээр өнжиж байгаа. Тийм тэгэхээр үнэхээр үр дүнтэй гайхалтай. Таал өөрөө үнэхээр итгэж үнэмшиж үнэхээр цаг заваа гаргаж чалтгал юм бол үнэхээр гайхалтай үр дүнтэй хөтөлбөр болж чаддаг. Багштай маш их баярлалаа. Ангийнхандаа би ангийнхнаасаа маш их юм сурдаг. Ягаад гэвэл сэргэлэн маань одоо бид нар ингээд нэг төвдөр ингээд яаж хад анх одоо яаж ярддаг байлаа. Тэгэхээр одоо бүр ерөөсөө ямар ч гацаа төвдрэл байхгүй, ямар нэгэн олон үгийн одоо тийм нү байхгүй тий. Одоо нуршаа гэдэг юм сул үг байхгүйгээр маш зөв юм яг хэлчихдэг гэсэн юм уу, сонсчихдаг гэсэн юмнуудыг яг хэлчихдэг. Тэгээд би бас маш их баярдаг. Нэр ангийнхнаасаа бид нар хамт олон дотроос маш их зүйл
суралцдаг байна. Миний чадахгүй нэг өөр хүмүүс чаддаг, нөгөө хүний чадахгүй би чаддаг ч гэдэг юм тийм. Тэгээд ийм тийм учраас бид нарын одоо сэргэлэнгийн маань хилжсэн югаар бас танхима энэ онлайнаар ингээд бүрүүпэрэ хичээлдэх бол үнэхээр үр дүнтэй гэдгийг мэдэрсэн. Тэгээд та нартаа маш баярлалаа.